Тэгээ уурхай маа Оюутолгой ч нөгөө юм аюулгүй байдал аймар хүнээ аймар ингэж care хийдэг байхгүй. Тэгсэн чинь би олгоо хургаад байсан. Тэгээ олгоо ингээ энд нэг юм өвдөөд болдгоо, тэгэл яач вэ гэж олгоо хургачихсан. Тэгээд соос дээр ноцч хүү олгоон дотроо хагарчихсан байна гэд. Тэгээ ингээ намайг шууд насилкан дээр хэвтүүлээл юм. Ямар ч хөдөлгөөн хийж болохгүй гээл. Тэгэхээр миний дээр юм дөрвөн эмч хуралдаал. За яана энэ хүн одоо ингээд үхлээ энэ тэр гэл. Би ч тэр доор би та яана тийм үү гэл. Тэгэл за ямар ч гэсэн онгоц захиалъя гэд. Тэгсэн чинь зөвхөн МИАТ-ын онгоц зөвхөн намайг авах гээд эндээс нисээл. Тэгэл би ганцаархнаа МИАТ-ын онгоцон дээр насилктэй биз та. Буцаа нааша хот руу нисээл. Тэгэл хажууд нөгөө нэг юм соосын нэмж суч за зүгээрээ 5 сарын 50 50 энэ гэл. Уг нь 50 байгаад чинь 50 50 гэхээр улам 50 биш болоо шээ. Пизда гэл. Тэгэл хотод ирээл шууд эмнэлэгт насилктэйгээ орж ирээл. Тэгэл манай нөгөө хамт ирсэн хэд гараал явсан чинь нөгөө юм чинь за Маяглаа босоод ир шат хийсэн. Биш нөгөө ингэж ирсэн хүн чинь гайхаа шиг болох юм уу гэсэн болноо Маяглаа босоод энэ дээр гарын үсэг зур гээд нэг юм уншсан чинь үхсэн ч харамсахгүй гэсэн юм байна. За дүүрсэн дүүрсэн гэж зураал. Бүх хувцаа тайлт юм биш үү те би чинь бандаж мандаажтайгаа орчдөг юм өгсч бүгдийг тайл гээд. Тайлж байгаа дөрвөн эмэгтэй юм чинь гээд. Тайлаа. Тэгээ дөрвөлээ хараа зогссон юм. Тэгээ би за за гэж тайлаа тэгэл хоёр гараараа дараал ингээл очлоо. Тэгсэн чинь тариа ийн гэл энэ гар аваа явчлаа гэсэн. Тайл тэгснээр энэ гараараа дараал үйц дусал ийн гэл аваа явчлаа гэсэн. Би чи ичээ тэгээ нөгөө миний боо бас ичээл гэсэн. Юу болоод байна даа би гэл. Тэгэл энэ нугас руу мэдээ алдуулт хийгээл энэс доошоо мэдээ алдаал. Тэгэл хагалгаа нь эхэллээ. Тэд чинь ингээд мэдээ алдсан ч гэсэн аймар эвгүй юм биш үү? Нэг юм зүсэж байгаа нь мэдэгдээл юм татаж матаал. Тэгэл ямар эвгүй юм бэ гэж нэг юм сэтгэл зүйч эмч гэх нэг новшин эмч байдаг юм биш үү? Яг ингээл нүүрэн дээр за давс наашаар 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 гээл. Энэ дөрөв хэдэн хуруу байна энэ гээл. Би ч дөрөв хуруу байна гээл. За хоёулаа гоё дуу дуулъя чи ямар дуунд дуртай вэ гэж. Тэгэхээр би өдмөр санагдаад 168 миний муужгай дуртай шат. Тэгсэн нөгөө эм чинь тэрийг мэдчихээдэг шас. За дуулъя. Миний муужгай ягаан. Миний муужгай цагаан. Үгүй миний муужгай, үгүй чиний муужгай. За давсраа дуулаарай гэж шат. Би чам олгоогоо авахулж байгаа юм. Миний муужгай ягаан. Миний муужгай цагаан гэж.